За, бид нар өнөөдөр 2026 оны 7 сарын 2-нд Старбакс царайлж байгаа. Starbucks-ын Аргумент гэдэг кофе царайлж байгаа. За, энэ бол эдийн аргумент Бэкон яваад компани эдийн төр байгаа. Тэгээд хоёр 97 8 ийм бокс. За, бид энийг ийм бодисуудаар хариуцж байна. Эхний бодис бол эталон гэдэг тэр үйлчлэг компани үлдсэний эсрэг 1.5 зэкний тонн хийж байгаа. За, хоёрдугаар бодис бол савлын эсрэг стрит гэдэг бодис 0.8. За, ихэвчлүүлэгч цитогумат 0.3, биосил 50 мл. За, энэ гол юм бол азот фиксацийн болцоо үүсгэх, бактери үүсгэх зорилготой бид нар Oxymize 400 гэдэг инокулянт хийж байгаа. За, энэ бол амьд бактери. Манай ажлын ус мал 10 литр тонн. За, энэ ирсэн энэ Starbucks ноднин Монгол улсад бас харьяалагдаж манай албаны хүрээлэн нийлээд харьяалж байгаа. За, эконы компани нэг тонны тавтай суудлаасаа ирдэг. За, энэ суудлаасаа ирээд бид нар ингээд суудлаанаас нь гаргаад хариуцлага талбай руугаа одоо ингээд явна. А гагийн нэг га хоёр хэсгийг хийж байгаа.